нсохиолж хард бэлгүү нсохиолык уншсан тортай ван нсохиолт гарх бүх уул явтал гацар зохиамл болно ухлийн хот хоёрдугаар хэсэг хятад хоёр яраа өдөх хянцтай хоорндоо ярилцсан нээмсэглэн тэргийн хаанаас хэрсэнийг таач ядна нэг нэ Инлав, энэтхгийг навшооха. Харваас хачин царэт ийм. Үгүй ээ биш ба. Лаосын биш үү? Тэнийг минэ. Араа царэлэг байгаа утс тий. Үгүй ээ энэтхгийг хойл амрыцхв. Тэгий. Эн тэр хоёр ийм мөри тавиад тэргэл рүү харан. Чи хаанаас ирсэн юм? Хой. Индавш бидний яаж ойлгох өвдө. Үгүй нэрэж тийм дээ. Хийдэ телемэддэг өлөгчин биш баг. Ямар ч бийсэн хоёулант нь зарагдах хүн тэл боллоо. Солонгос эмэгтэй тэргэл рүү дөхөн орлуу цаан тэрнийг суухыг дохов. Тэргэл орон дээр очин суугаад хоёр хитдруу харан Би монгол хүн. Энэтхэг лавс хүн биш. Өнөө хоёр бибирүүгэ харан гайхсхийн. Өнөө гадаад чус хиттар ойлгодог боловтал. Намайг Анна гэдэг польш хүн. Юу нэ герман төрсөн л дөө Монгол сайхан орн шүү гэхэд тэргэл ихэд баярлан нэгэл сэтгэл дөөр санагтан аа нараа харав тийм ээ би Монголд очиж байсан бүр аяллаар явсан тамийн отог их уудам хүмүүсийн элэгсэг очилтомтой ха надад маш их таалагдсан чамайг хэн гэдгүү Намайг тэргэл гэдэг тийм шүү манай хорн их сайхан би нутга ямар их санаж байна гэж ана санаа алдан цааш харан хэвтээд өгөөв хоёр хэддээ нэг босч ирээд тэргэл рүү маш муухай гарч зогссноо чи энэ өрөөнд миний дүрмээр амьдран өвөнд сайн орвол хаалтай өвөнд орохгүй бол хаалгүй гэж мэд чи навш минь миний хэлж байгааг ойлгож байгаа үү ч Монгол гинш тийм ямар булс байдгийг манай гацгийн зураг дээр байдггүй юм байна тэргэл айсан ч та айлхнал нэг зовлон таах энэ газар нэгний ингэж яхав симтэй танаас гоожвэн би хангалттай зовж байна мөн навшин хинч миний өдөөс гэдэг тэрэлийг зодож эхлэв хоёул дайран тэрнийг хайр наргүй зөхиж унгаан дивсэлж гарав солонгос юмхтэй салгах гээд өөрөө зодолов энэ үед ана ундин болцхоо Ямен хашвар хад зогссэнгүй. Аанагийн уур хурч шууд босч очин нэгийг үстэж авахад хягччнаар ирэв. Тэд өрөөг онгойлгон ханаруу харуулж зогсоогоод тэржлиг баахан цодож байгаад гараад явчихов. Юурын камерт цодоон гарвал шин хүмүүсийг иинхүү цээрлүүлдэг бичигтэйгүү хойлтой юмсан чи. Тэргэл арай яд нэг юм өндийгөөд ойлж эхэлхэд нэг хятад нь иинэ он нааш чи гэрээнийх ширнт байхаа гэж энд үрийгөө үзтээ яагаад юм чигсэлдэж бүр манай тасагт орохсныг мэдэхгүй чи тэтэн таалагддгүй бол та жишээ нь энэ солонгос янхны хар бүр хойд солонгос гिचээ байгаа юм зөвгөр янхнаа хийгээд байж байхгүй үүлчлүүлэгч хотгалсан гисэн энэ удаа хүлрүүгээ явна чи ч бас хүлрүүгээ явна маргааш салхинд гарахта болгоомжтой аваа гараа та ноош чи Тэр түнцхай гээлээ. Хоёр хэдтийн нэг нь Аннаг ихэд заналтай харна. Тэрнийг арай даварч байна. Цаг нь болсон гэж хоорондоо ярилцсан. Тэр гүнд дулмцсан асгаруулан аль болох чимээ гаргахгүй хичээв. Өрөөний поланд цус болсон хүнжлөө тіврэн ойл. Солонгос эмэгтэй тэрнийг орон дээрээ хэвтгийг санал болгосон ч тэр гэл суусар байлаа энгээд нэг шин өнгөрч тэргэл харин дин дун хийгээд унтчих чадсангүй өглөө эртэ босхон тэднийг том заалан дотор жагсаагаад 3 4 хүн дуудан гаргаад аваад явав үлдсэн харгалзахчнаар тэтэнд ажил хуваарлан шилж сонгож байв тэргэлийг заагаад мөн солонгос эмхтэг дахин хэд хэдэн хүн сонгоод ажлын байр руу авч яваав Өнөөдөр Шорнгийн хашаа маш том бөгөөд дотроо хид хидэн үйлдвэртэй байгаа нь сонирхол татна. Хидтууд хоригдлуудыг яаж ашиглахаа маш сайн шийдсэн нь харагдаж байлаа. Жижигхэн цэех бол жирийн л нэг үзиктэй л. Хэргэлж өстө гайхын ихээр гайхана. Тэргэлийг давууны үйлдвэрт хуваарилсан ба өглөө, өдөр, орой тоо аваад шүн Шорнгийн өнөх зааланд дахин тоо аваад амарцхана гэж Хин нэг нь зандран хэлэх нь сонсогдно. Харин хоол унтны тухай хинч ярихгүй байлаа. Энэ тэргийн ажил гайгууч гээлээ. Маш их ачаалалтай. Тэдний хянагч их хүмүүс яг л хүн биш юм шиг айгэрлэн. Өөшөглж, унгах, зөхөх, алгадах бол зүгээр л нэг байдаг зүйл. Загнад өнгөрч байвал аз гэж бодохоор аим шигтэй газар байлаа. Тэргэл давууг ивхэж уудлах ажил хийхэр болсон ч үнэн дээр тэрний ихний өдөр зүгэрэл зодуурын өдөр байла. Тэрнийг ойлхлыг юм бол хинэн хэн зодож дарамтлаа. Өдөр болжээ. Хонх чангаар дугуурхад бүгд гуйлдэн гадаа гарччихсан. Заханд харагдахгүй тийм ихүн жагсаж байгаа ч маш нарийн зохион байгуулалттай бас маш эмх цэгцтэй байла. Ороны солонгос хажууд нь зогсох ба тэрэнд хаанаас ч юм болсныг жижиг альчуур өгөн. Гүминсо. Минсо. Гүминсо. Тэргэл ойлוחын дээр ойлгоох бөгөөд түүнийг харан Гомаво. Ирим. Тэргэл. Солонгос эмэгтэй ихэд гайхан хараад. Чи солонгос үл мэддэг байх юм тийм үү? Тийм ээ. Би мэддэг хитэд хүнд битгий хэлээрээ гайхалтай би ямар их баяртай байна гэж ингэхэд бидний яах гэж байгаа юм бэ энд өдөр цогцдох юм уу тийм ээ өдөр бүр л юм байตก одоо хоолны цаг болох гэж байгаа юм өдрийн хоол хурдан идэрээ тийхгүй бол бололгон шүү орой хоолтойч за за чи яванда бүх зүйлийг мэддэг болно эн Ямар таминг газар вэ? Чи юунда энийгээ тоохан би. Энд чамд таалагдаж байна гэж юу? Чи солонгос хүн гэсэн биз дээ. Хайд солонгос гихээр танайч энэ өнөөс үрхи дарангуулгачтай уусан мөн үү? Өнөө солонгос ихэд уурлан чи манайх удирдах чи тэгж хэлэх хэрэг байхгүй. Тэр бол бидний эцэг бидний их удирдахч энд таалагдах хэрэг н хамаагүй. Гол нь би энд амьд жигаага митерч байна. Утурпуурхи их ажил менчвэн, хоол идэж, тайван унтаж амарч вэн. Энт хэрэгэл уурлан. Чи тэний юм уу? Чи шорон дугаага мэддэж байна уу? Эндээс чи гарахгүй. Үрд энд байна гэвэл аимчгүй таа биш үү? Чи их орносо дөрвөлсөн биз дээ. Гэхдээ тийм байж юун удирдагч тархиа угаалгаад бүр тэник болчихсон юм уу? Солонгос эмэгтэй тэр хэрэглийг шууд өстдөө тавав. Тэрнийг юунд ингэж уурсаж явахаг тэр хэрэг л үнэн дээр ойлгосонгүй хянахч анзаархаас өмнө тэдний хоёр эмэгтэй хордохын салгав. Нэг эмэгтэй менсөг өөрийнхөө цанцөгсөгд нэг нь тэргийн хажууд зөгсөн. Тэр эмэгтэй тэргэлд хандан "Чи анзаарсан уу? Өглөө гурван хон явсныг. Тэргэл түүнрүү ихэд имсэглэн. Чи бас солонгос хүн юм уу? Тийм ээ. Гэхдээ би өмнө нь солонгос хүн. Үгүй тийм биш. Тэгээд Тэд ямар очирттай хүмүүс юм бэ? Тэд нэг цаацлахаар авч ява юм. Энд цаазын ялтан гот байдаг. Хин ажилдаа сайн байна. Тэр хүн багч болов илүү амтрын. Чи тоглоод байна уу? Шүүхурл бас дад залдах энэ төр гэж юм байдаг юм уу? Чи эдний хуулийг сайн мэдэхгүй байна. Би юуруусаа тоглоагүй байна. Чи амьд үлдэхийг бодож байв л би тэнтэй нэгцсэн хэрэгтэй бид гэж юм блэ? гадаа төрөгдлөө тэгэд их гадуурхах тийм чи солонгос хэлнэ зөөр ямар хэлээр ярьж чадах вэ? өөр хэлээр ярьж чадахгүй шүү дээ чи надад этгээвэл дэрсэнтэй эмлэгтэй гадаа төвхөнд тех францаар ярьсан тийм хэцтэй үгүй чи тэрийг яаж маргааш өдөр бид цоглно хэрвээ чи ирэхэд чи твэл менсүг тага дээр өнөөдөр чи орон дээр хөвтгөндэй сайн амарч авах хэрэгтэй шүү ингээд жагссан хүмүүс тарж хоолны үнэр сийхэж бүгд дарааллан цогсоно. Тэргэл очиолож байхад урд нь зогсох хүмүүс хоол авуутал хормын дотор идэж дуусгаад, баргал тэр дорн жижигхэн тавгаа бохирхийн том савнд хийцгэнэ. Тэргэл ихэд гайхан тэдний яагаад им хурдан идээд байгааг ойлгосонгүй. Тэргэлийн ээлж болоход жижигхэн тав хүнээр нэлцээрсэн ганцхан хоолны халбаг бута тавина. Үнхээ завын харагдах бөгөөд Ямар юмны шүлэнд чансан нь ойлгомжгүйнтээр амнаас нь унах шахна. Энэ тэргэл үлсхийн ирхэнд амсах төдий зөвжлөхөд хажуунаас нь нэг хоригдлыг гараараа шүүрч аваадгүй их занда түүний хоолыг идчихв. Сая юу усны гайхан алмарц цогсоход хинч тэрнийг тоосонгүй. Энэ бол зүгээр л байдаг зүйлэ. 10 м зайда үргэлжлэн цовром байршихаа хоол төгөгч нар чих их ааштай хүмүүс ба. Зарим нь хаал өгөхгүй чангалт гэн харагдна. Заринд нь хоёр алдгаар шагнаханд бий харагд. Гинэд тоос шоро болон бужигнахад нэг л танил царай газар хөдөж байв. Тэр бол Анна мөн байла. Тэргэл гүн очивл түүний хардас хутгалснаа ойлгомжтой харагдна. Цус урсах ч түүний сониучрахан харах хүмүсэл байхаас хэн хутгалснаа огтос сонин биш нь аим шигтэй. Тэргэл эргэн тойрны харавал Урууны хоёр хатад НМ сэглэн бусдадтай юм ярьж зогсон. Тэрний хөтглаагүй боловч энэ хоёр холбоотой гэдг нь илт хэмтэр гэтэн. Хинагч нар ирж, аа наг ушгилж нэг үсэд өөрөө бос чадахгүйг нь ойлгон хоёр хоригдлоор өргүүлэн авч явлаа. Энэ үед өнөө яраа өдсөн солонгос хажууд нь ирээн би чамд хэлсэн мэттэй. Өнөөдөр чи хондор дээр амрах юм байна гэж. Энэ тэргэл тэрнлөө ихэд гайхасан харцаар харсанч Энд амь аргалж явахгүй бол өгсөнч хиндэж хамаагүй аимшигтай газар юм байна гэдгийг ойлгож байла. Тэржлийн ялны ажил дуусч байгаа бололтой. Дахиад хонх туурав. Хоригдлууд ирсэн замаараа хатов хиналтанд орж ягсан явцгаа. Үнэн дээр энд хэдэн ийм том зал байдгийг мэдэхгүй чээ. Урт өргөн уудам шорон нерт хашаанд хичнээн мянган хүн байгаад таашгүй байлаа. Тэржлийн байгаа хэсэгт гэхэд доод тал нь 800-аас 1000 орчим хүн байгаа мэт харагдана. Ингиж хүн хуваарлж байгаа нь тэргэл их сонир санахд авч ямар нэг юм болхон гэж таамаглан цоохонд алхана. Тэгтэл хоолны шүлний үнэр анхилж тэргэл өөрийнхөө маш их үлсэснө ойлгоно. Өдөр хоол хараат ихэд алдсан учраас ходоод нь хорж өнөж болохоо байж байгаа нь мэдээж. Ингээд цоврын доош үл мэдих гудмаар ороо таад хоол идэх зориулалцдтай бололта хонгил харагдана. Он энэ аяг халба газраар хөрм том томауа өтмөр пош шиг юмны дээр хоёр тагооч хөвцтэй хүн ямар нэг зүйлээр хутгаж харагдана. Хонгол өөрөхийн хэлбэртэй юм шиг тэргийн нүдэнд тусна. Тэнд сандл гэж байхгүй. Нэг тав гуусан шүл хатаж исүүл хөксөрсөн шаху мантуутай өгч байлаа. Аз таарвал хатаагүй зөөлн талах хөксөрч амжаагүй мантуу олддог болов таа. Хориглууд хоорондоо ярилцж байв. Тэргилж холоо очирлан авч хоолоог ор давахгүй өнөвчшлийг үссийн гачланд голгуул хатсан талхад ивтээсэн болоод ааруу шиг хүрхүрхийн джажлаад залгиж орхив. Ин гихтээ өлимсэн дусалж ээжийнхээ хийсэн амттай шүлийг санан ээжийнхээ барьсан талхны сайхныг дүндүү их санаж байла. Төвний хажууд мин сүүрэн нэг өрөөнийх гисэнтэ хань болон зогс. Тэргэл тэрний өдрийн гаргасан авирттэн дургуутсньэ илэрхиилэн таг дуугүй хан төвшинсоо. Минсөө гимссэн царай гаргаан уучлаарай би чамайг санаатад игээггүйм шүү. Бачим даадал тэгсэн юм. Би гадаад орчны тухая ямарч төсөөлөх үе хүм. Мэдэн орсон цагааса л танараас өөр хүмүүчсэн. Отооч ялгаалах. Хэд д ажил хийхэр ирсэн чи тед намайг бие үнлэгчл болгосон. Ихэндэ Этий хоолтой сайхан л байсан. Хэд тууд их хархс хүмүүс. Хүнээг амдаар нь тамалдаг хүмүүс. Ямар л олигтой хүмүүс. Би өнлөгч эй ахов дэ. Гаж донтоо новшинуд л мэнсүү тэрэн дэ да сэтгэлээ нээх гээд дүлгний дуугаа гэн тэргэл сайн мэдж байла. Тэрнийг өрөвдөг шиг өлмс сан арчаад. Энд чи тэгэд хүн алччихсан юм уу? Ягаад? Тэр өгсөн эсгийг би мэдхгүй. Би тэрний хүртэх өстогөл хүртээсэн. Би тэр тухай бодохыг хүсдэг вэ? Би эндээс гарна гэдэгт ихтэй тийм ч ихтэй биш байх. Эх орондоо бол би аль хэдийн өсөн хүний танд орччихсон байхавч. Угаасаа буцаад очсон ч би юу хүн. Харин та нар өөр эх орондоо очиход та нарыг алахгүй шүү дээ. Тэмцдэ. Мин сүүгийн нүднээс дөлмс бөмбөрч байгаа нь. Тэр глийн зүрхийг зүсэх шиг өвтгөж байла. Нээрэл тэм хатуу чанга олс тэрнийг амьд үльтийн хэж юу байхав гэж бодохоор тэрнийг хайрламар сэтгэл төрөв. Эн ярилцч байхаард хонгилт хүмүүсийг зодох орлоон ойлан эхлэв. Тэргэлж чичрин ийштэй шарвал винсүү доош суун тэрнийг тэмрээд. Өнөөдр ажил дээрээ норма билүүлэхгүй залхуурсан эсвэл янз бүрийн өвчтө хүмүүсийг зодож байгаа юм. Хоёулаа норма хийсэн учраас цаана битгий зов. Тэргэлг гинэт нэг зү санах. Үгүй би амжаагүй хитэн ут хоосон үлдээсэн. Борхо минь би үнхээр амжаагүй тэргэлхийг ойлгоход менсү би гүцэгэд хичгсэн хонх дуугарч хийсэд 5 минут үэтх юм би чиний хийчихсэн санаа битгий зав тэргэл эхэд гайхан чи яаж чадсан бэ тийм хугацаа байгаагүй шүү дээ бид багасаал хар бор ажил хийж өсдөг сорлог сайтаа байсанч уусад мөнгө төлж вэж цаашаа сурах ёстой мөнгөгүй ятаа хүмүүсэл ажил хийж өсдөг юм чи харин ч ажлын төвтэй охин байна лээ Ингээд энэ юмсэлээ. Тэргийн хор орчмоос 3 хүн затуул ав. Тэргийл үнэхээр затуулхгүй өнгөрв. Ингээд затуулсан хүмүүс шалан дээр бүлдэд үйлс нь амрах байрлууга камерлууга явцгаа. Мөн л хатуу хэнэлтийн төр алах нь. Тэргил тэрнийг яаж минийг амжуулсан болоо гэж бодохын хэрэгэр менсүүг ямар сайхан сэтгэлтэй хүн бэ гэж бодно. Өдрөл үсдэж хараач үйсэн хатал Төүнд өнөөдөр туслаад зогсож байгаа үн нь үнэхээр сэтгэлд нь юм хийв. Өвчтөе хүмүүсийг залхаад гэн үнэндээ маш хагас явдал бохоод өвчнөр гисэн байдтаа олон хүн нас бардаг нь ойлгомжтой зургалтай байлаа. Энэ бол шорон биш. Үнэхээр л тамийн газар юм гэж бодхоор тэр гэл аимшигтай санагдчих толгойд нь ямар аргаар яаж эндээс гарах юм бэ гэсэн бодлол төрж байлаа. Эн тэд явсаар төрдөг байшин айт ханглаар дээш гарэн камер логоор царцгав. Өнөө хоёр хэддэж орж ирэв. Нэг хэдтэн анагийн орлууд цаан тэргэлд хандаж. Зээ. Өнөө с энэ орчиндийх би өндөр үнээр авч өгсөн болохоор чи надад өртөө гэсэн үг шүү Монгол охин минь. Чи бид хоёр тухтай газар уулзах өдөр ирнэ ээ. Чи тэр үед өрөө төлчихнээ биз гэхэд Тэргэл дургуйцсан. Би газар унтчихна. Чи яаж чадваа? Зүгээр л алччих жоо хэрэг үү. Тэр чамд ямар юм хийсэн бэ? Тэглэж би чамтай уулзах шаардлагагүй баг. Би чиний яриад байгаа цулыг ойлгохгүй байна. Гэхдээ уноо хятад гоорлон тэргэлийг алгатаж унгаахад дээрээс нь даран юу юу гээ хөхийн яран гаргаад цээжийн толоогоод навшим ин чи мана шоронд байгаа шүү. Энийг өргөж санаж яваарэ чи миний хийсээр байвал аво амдэрчих баг шүү энэ польш гिचи имлэхт очсон арай өвчээг байгаа бах оо нэрэ чи тэндээс ирсэн гэлөө үгэн дарахгүй бол нээх бол имлэхт эсвэл чи үхтэл болно гэдэт мууха ярцасан шүдэрээ нэмсэх нь маш хуйтэн харагдаж байла тэргийл тэрнийг тоглохгүй гэдгийг мэдэх учир тэрний юу хэсэ тойгаг ойлгох бололтой маш ихэн боомુંт л чичэрч байла миньсо тэрнийг босгон оромдэр суулхан чихэнтэн ааж уухан эн чи орон дээр унтж амарсан ан дээр чиний бидэл тустай усан дорхоо төр долоо хоногт нэг л мэдхим тэрнийс өмнө арга хамжаа авахыг хэдүүлээ ярилцъя санаа битгий цов цолон хор хоорондо ярьж мэдэгтвэл эднэр хяналт татгилчихэ мэдэгтвэл бидний нэг ухчих болох аюултай эн сайхан амраарэ гэжэ энсөө маш хурдан хэлсэн бөгөөд тэр хоёр анзаарсангүй. Тэр гэлч ороо засан хөвтэй. Өнөө хятад ихэд инээмсэглэн хараад умтаад өгөө. Ингээд анхудаа тэр гэл энэ аимшигтай газар ирсээр бүтэн нойртой хонжооганы магадгүй өнөө төрчөж мэдхий. Учир нь түүний гэдэг найцтай болсны дээр үл мэдэх солонгос эмэгтэй хэлсэн үгс тэрнийг ямар ч бисэн ганцаараа биш гэдэгт өчнөхөнж гисэн зөриг нэмж байлаа. Тэр их л намундчээ. Өнөөхөл мууха дуугар хонхны дуугар бүгд босон, хувцаа өмсөн, камераасаа гарччихсан. Энэ бас л айдалхан нэгэн хивийн өглөө байв. Зааландчихсан. Энэ удаа 5 хүнийг аваад явв. Үлдсэнтэн мөн л тус тусын ажилдаа жагсан алхав. Тэргэл өнөөдөр арай өөр ядарч байсан ч минсүүд дахиж төвгөдөхгүй хичээлж бүр илүү яарн хийж байлаа. Цаг явсаар өдөр өнөөхөө цайны цаг болж бүг гэлтчих хонх дуугарв. Тэгтэл минсүү намайг дагаад л зүгээр яваарэ. Миний ард тас л яваарэ. Тэргэлж толгойдаа төхөв минсүү тэрнийг дагуулan жихсаалын хажуугар явна. Тэргэл үнэн дэхэд гайхан Яга тийм чөлөөтэй яваг асууч зөргилсэнгүй. Тэрэгл нэг өрөөнд ортол өнөө солонгосоос гадна нэг солонгос, хоёр япон, өнөө имлэгт таардаг франц имхтээ. Бас хоёр гадаад долоон имхтээ байж байна. Тэд жагссан байв. Минсүү тэрэгл хоёрч жагссав. Гадаанаас нэг хянахч орж ирэн хаалга хаагаад. За тэгэхээр та нар аамаа бурдулчихсань биз дээ. Та нарт 30 минутын цай байна. Ажил та орцгоо. Би хүн ирүүл дахиа өгнө. За, ажил та. Гэлээ. Эн цааш яг хаалга онгоол оход өнөр танаар гэж авах юм байхгүй. Мал маах янзлдаг гихээр газар байлаа. Энийг цэвэрлэх нь тэдний ажил байж. Юу нэр өнөр бол ёстол хүний хүсэх орчин биш учраас голдов гадаад төргөлүүд л энийг хийдгэн мэдээч. Тэргийлж бусдыга дөрэйн ажилда шуурхай орлоо. Тэд харин энд цэвэрлгийг хийх бос үндсэндээ ямар саад бэрхшээл байгаа болон эндээс яаж оргох замаа хэрхэн бие авч явж энэ тамаас гарах мөн ха новчнуудад ээллхүүлэхгүй байх тухай зөвлөлдөн нэгдэж ярилцдаг төлөвлөгөө гаргадаг газар байла. Өнөө солонгос хэргийн төр ирээн чамаа гэрсэнд баяртай байна. Намааг дуу чон хий гэдэг. Намааг хэргл гэдэг. Танилцсандаа баяртай байна. Эн үйд өнөөх Франц бүсгүй тэргийг дотноор тэмрэн авч минтлээ. Дуужонхи энэ бүлэгэ толгойлдог бололтой хандлахтай байв. Тэргийгт хандан ихэд дэлгэрэнгүйгээр тайлбар хийгээд шоронд заавал нэгдэж нэгнийг хамгаалахгүй бол бид нэг нэгээрээ үхэх болно. Юуний төрөнд чиний асуудлыг хэлэлцээ. Анна бол бидний нэг бүлгийн гişүн. Тэрнийг алхах төлөвлөгөө угаасаач байсан. Азар тэр үхээгүй одоо юмлэгт байна. Таны өрөөний хоёр хятад эндээ аваа нөлөөтэй. Тэр хоёрын нэг нь алах ёстой. Арай даурч бай. Ингээд тэргэл рүү бүгд харав. Тэргэл сандарч. Би биё би ч нь хорхоот хор хөргөж үзеггүй. Яаж хүнд арьтж зүрхлэх вэ tie? Чи алахгүй бол өхмөр санагдах готомшиг чамайг хүлээж байгаа шүү. Франц юмхтэй. Та хоёр энийг хийх болно. Бид харин та хоёрын аюулгүй байдлыг хариуцай. Ойлгсноо? Тэргэл чиийнд амт үлдмэр байвал толгоогоо тийш шүргэж яв. Бас хинээс ч битгийе. Ялангуяа хэд тоотаас. Тэргэл юуж ис туурав. Үнэн дээр тэрний хард ийм хүмүүс байгаад нь сэтгэл өйг байлаа. Японы хоёр төрсэн гэгчトゥу гих бөгөөд катами, наками гэдэг юмсан чи. Өнөө хоёр гадаад бийрэхүү боловч тийм ч яранд оролцоод байдаггүй хоёр байлаа. Нэрээ Жулия демо гэж хэлсэн ч тэдний &=& бишгэлтэй. Үүнэндээ тэдний айл өเมริกาн нэгэн улсын иргэд богод ямар ч байсан гарна гисэн итгэлтэй очир. Хүмүүстэй их болгоомжтой харьцдаг нь харагдана. Үүнэндээ тэргийн өрөөний хоёр хятадтай тооцоогоо нэгмэр дуусах хаар тэргэлэр төв тахиж нэг өссөн дөө зөлийнд явуулах гэж байгааг тэргилж гадарлж байлаа. Хамгийн гол нь Тэргэл татхалзвал энэ бүлэгэнд багтаж чадахгүйг ойлгож өйсөн учраа зөвшөөрчээ. 30 минут хөрсөнгүй хянахч орж ирэн тэдний хурдан ажилла хийхийг шаардан хамраа дарсаар ширүүн хашгирц зандраад гарч одов. Дуужон хий тэргийн чихэнд. Тэр солонгос ээжтэй эртний цэгэн бага юм. Тэмдэж наана хатуул чангач гисэн биднийг их харж үзтгийм. Усан дарах өдөр чи зоргтой байна. Жи Монгол хүмүүстээ энэ тэргийл ихэд сандар авчи. Япоон, Америкуд терэнд эргэлцвж. Минсу дуу чонхи хоёр оخت эргэлцэхгүй байла. Ингээд тэдний ажил дуусчих. Энэ удаа жаахан ч гэсэн танилццааж амжив. Тэд үнцэн ажилдаа гарцгаав. Өрөөний хоёр хятад нэгэн хүрээ өндөр тэн илт байла. Хүмүүсийг дуудаж өмнөө сүгдүүлэн Цэ름ээр нөөдүүлж өдрийн хоолоо зарим нь бүр авааччж өгдөг байлаа. Өдөр хоног өнгөрөн яг усан дорх хэлжтэй өдөр хүрээд ирлээ. Тэр их л чичирч сандравч тэрнийг яаж хорох вүлэ? Би өөрөө алуулчихвал яана гисэн айцтай байлаа. Усан дорх өрөө басал толгойд ирэх юм. Газар доорх тоннелэр алхах сар хэрцгийв. Тэднийхний зүрмэн өөр нэг эйлж гарч яваа. Энд дуу Чонхи байх ба тэргийн хажуугаар зөрөхтөө жижигхэн хутга гарт нь атгуулад Никол бүгдийг мэдж байгаа. Дурчгээд хутгаа тэрн дөгөөрэй. Би т хий чичрээд вэ? Чи чадна гээлээ. Тэргэл үк хэлэх завдалгүй Чонхи яваад өгв. Хажуугийн шарвал зэргцээ игнээнд катами, таками хоёр Никол байв. Яг ард нь мэдээж минсүү байгаа билээ. Оор манан болсон угаалгын үрэнүүд тэднийг өгт. Нэг үргэлжилсэн коридор байгаач, хичнээ мөрөө байгааг таашгүй. Тэр гэл нэг өрөөнд нь ороход өрөөч биш. Хоёр талаараа шуршүртэй задхын газар байв. Хоёр хэдтэж тэрний ардаас орж ирэв. Минсүү хамгийн захад очиод зогсов. Тэр гэлж даган нэг шуршүрийг очиод нээв. Өнөө жижиг хутга жижигхэн альчуурандаан байгаад нуучихв. Үнэн дээр тэр хутгалж чадна гэдихтээ итгэлгүй байсан хивээр байв. Нөгөө хятад нь хэлсэн ясароо тэргэлд ойртэн ирээд тэрний мөрнөөс эхлээд хүзүүх нь долоож бүхсийн алгадсан уруулын шууд оцсов. Тэргэл сандран цаашааваа гэж хашгираад төлөхөв. Өнөө хятад уурлан тэрнийг устдаж онгон хит хит элхэнтэн нь өшгөлж амандаа та хэж дуугарал чамайг алчих шиг чи өнөөдөр миний хилснэр байх болноо муу янхан минь миний ахын болвол чамдал туста ойлгосноо халив наашир хотаа навши минь ачла хээ гээд тэрний толгойг салтанда ойртуулнахад тэр глийн тэрхэн зүрхнээс гармгүй өөр шатж байла нөгөө хэдтэнч яр цаасан шүдэрээ инеэн эхэл ах нь ханач югаг илтгэн эн тэр гэл хоош ухарсаар альчуурнаас ах утгаа тэмтэрч аваад чанга гэгч натгаад дээшээ хятад руу харан чи надтай зурцсан чин эн том алдаа байлаа гээлээ хятадтын царай нь ховырход тэр аль хэдийн хүзүүнд нь яах ихийн зургу хит хит бүлээт авав тэр хашгарч үл амжна Эй нүйт никол орж ирэн тэргэлэс худхыг наваад гараад явчихв. Нөгөөний хэдтэн орилж чарлахад усанд орж байсан өөр хэдтуд тэрнийхin хүртэл хоолойг боогод алчж ав. Тэргэл рүү инеэмсэглэх тэр хэд тууд ч гэсэн энэ хоёртай тооцоотой байснаа мэдээч. Хянагч нар орж ирэн усыг хаа. Хоёр өглөөд хөвдө хэддэ хэдтэгийг эмнэлг рүү яаралтай явуулав. Үнэн н дэ хоёулаа өгснө нь ээлхэн бай хянагчнаар хин энийг хийснийг яг таг мэдэхгүйч гадралж байгаа нь ойлгомжтой. Эн шүршүрд згс згсэмтэйчүүдийг хайр найргүй бороо ходож ихэлсэнч хинч ам нэн хэлсэнгүй. Азар эн үед өнөөх ирлээж гэгддэг хянагч орж ирэн зогсоогоод угаалханд гарч ийсэн хариуцлага алдсан хоёр хинэгчийг цэрлүүлэхээр авч явав. Тэд хувцаа өмсөн гарах үед игнээнд байсан хоригдлууд тэргэлрүү ихэд харан но тэд салгахгүй байла мин су чичиржимийсэн тэргэлдэр ирээд цаа тэгэхээр боосыг алсан хүн боос болдог бичигтэйгөө хоолтой одоо нас чахан залботаа бай тэргэл ихэд айсан хоолойгороо би би хүн алчглаа шүтээ би хэнш оронд үхэх юм бэ намаг итгэр итчих гээд гэхэд чамаг мэдсэн л бах тэгтээ хинч барьж өгөөгүй Ким тэргийн баримт утга нь алга болчихсон. Нотлох баримт байхгүй. Дээр нь чамайг алсанд энэ хянагч нар идэхийм шиг байна уу? Атоолник айхайц боллоо. Би авч яваа байтал да одоонаас анхаар энэ ямар нэгэн цэцэрлэг биш. Энэ бол ал шорон. Ойлгсон уу? Чамайг олон хүн харж эхлэнэ. Доочоогүй байж болохгүй. Мэдв. гээлээ тэргэл энэ бүхэн зүуд гэж бодволч үнэхээр ууралж дарамжлуулсанда тэсгэл халтаад тэрхэн хооронд юу хийснээ ч үл санана ганц л зүйл тэрний толгоноос гарсангүй тийм ээ би монгол хүн би монгол хүн гэсэн амок зүрхэн тэрнийг ягаад чм зорогжулж байла ингээд 3 хоног өнгөрөхөд тэргэлийн хэсэгт байдаг хоригдлууд тэрний зориг зүрхийг магтан ярилцхав олж түүнийг бяцхан луу гэж гочилдог болж харин нөгөө хэсэгт бяцхан лууг хөнөөхийг хүссэн хүмүүс цөөнгүй гарч иржээ тэргэл мэнсө хоёрын өрөөнд дахин хоёр хүн орж ирэх ёстой ч хинч ийшээ орохыг хүсэхгүй зарим нь гуйын ойлон байж өөр тишээ тасагшилж байла харин нэг өөр генет нэгэн монгол бүсгүй Африк бололттой хар эстэн хоёр орж ирсэн бөгөөд Монгол бүсхийг яагаад тэргэлтэд нэг өрөнд хийсэн нь маш их сонирхол татна. Ер нь нэг улсын хүмүүсийг нэг өрөнд хийдгүй бөгөөд онцгой дохиолдолд хамт байлгадаггүй лээ. Тэргэлэс 10, 12 насар игч гимээр уг бүсхий өөрийнхөө нэрийг хэлэх нь битгий хэл тэргэлийг хүн чинээ тооч харсангүй. Баяр байдласна харахад шорон дороод утсан бололтой. Хажуудан дага хар эрэст бүсгүй ер нь бие бидэр сайтай дээр мэрэгжлийн зодонч гимээр хүмүүсийг шууд алга дадлан унагачдаг байв. Харин өрөөний хоёр болох Минсу тэрэл хоёртой ярах харъц го байв. Их ширүүн харцтай монгол ихч чохом хим болох ягаад тэрэлтэй харъцх го байгаа нь ихэл сонирхол татвч там яриагар сонсоход насаараа 20 их ял авсан гадаад иргэн шилтэй хажууд нь байгаа тэрний бие хамгаалагч африк гаралтай франц иргэн ба уг хоёр этгээд африк руу хартамих гаргаж байгаад олон үйлдэл нь баригдчих бүх насаар нь хорих ял өгсөн ч тэдний ял хөнгөн байна гэж үзэн дахин шүүх хурл тавлж цаагийн ял өгөхөөр бэлтгэж байгаа гих яраа байв хамгийн соньн нь хараг царайны монгол тэр игч ч Ерөөсө монголоор ярихгүй байгаа нь тэргийн урмыг хоглон